Баялаг үдээш нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаард Сонгон хайрхан дүүргийн өрхийн үйлдвэр эрхлэгч, August Liter брэнд Монголиаг үүсгэн байгуулагч Энг Мандах гэр бүлийн хамт оролцлоо. За сайн байна уу? За сайн байна уу? Өглөөний мэнд. Сайхан амарсан уу? Сайхан амарсан. Барьсан цүнхний үйлдвэрлэлд одоо ороод тэгээд энэ үйлдвэрлэлээ бас хөгжүүлэх гээд чигээд ингээд тавьж байна. Handmade-ээс эхэлсэн шүү дээ. Ингээд эхний бүтээгдэхүүн дээр л хүмүүс амжилт төсөөл дэмжигээл эхэлсэн. Манай нөхөр Утхан Баяр одоо гол ажлыг нугалж байгаа хүн маань энэ байна. Хадтамаа буян тогтолтой хүн одоо анх миний энэ машиныг авч өгөөд тэгээд ингээд анх гоёж эхэлж ирсэн. Та яг голчтой юуг нь хийж байна? Одоо энэ эсэх тэгээд энийг наах, хайчлах тийм юм энэ л юм те. Аав ээжийнхээ ажил туслаад юм наан тэгээд л өрнө. Тэгээ одоо чиний үеийн хүүхдүүд чинь компьютер тоглоо, зурагт үзээл байгаа шүү дээ. Чи бас компьютер тоглоо, зурагт үзье гэж боддгоо? Бодсон шүү дээ. Энэ одоо өхрийн ширийн нэг усны хамгаалалттай хувирдаг арьс гэх бас нэг жоохон арай давуу талтай. Одоо оноос хойш бол байнга л шөнийн 1 цаг маг хүртэл ажиллаж байна гэдэг гэр бүлээгээ. Аль болох тэр хэрэглэгчдийнхаа сонирхсан стандартад одоо эрэлт хэрэгцээтэй байгаа загваруудад чиглэж ил одоо ингээд бүтээгдэхүүнийг хийж байгаа байхгүй юу. Би цар тахлыг бол бараг тэр ингээд үндэсний үйлдвэрлэлээ дэмжих гэсэн хүмүүстэй хамт бол даваад тулчих шиг боллоо гэж бодож байна. Үзэгч та бүхэн Баасан гарагт 20 цаг 30 минутаас Масс телевизээр хүлээн авч үзээрэй.